За сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр та нарт дэлгүүрээ судалж авсан жимс ногоогаа ялангуяа хальстай нь шууд ийддэг жимс ногоогаа хэрхэн угаах тухай зааж өгье. За ингээд энэ савнд ингээд сайхан их хүйтэн биш тасгааны температурын градуста ус хийгээд тэгээд дээр нь энэ алюминий цуу хийж өгнө. За алюминий цуу бол би бол ингээд 5 6 төслийн хийчихдэг. За тэгээд хийснийхаа дараагаар шууд одоо энэ жимснүүдээ ус руугаа хийчих. За ингээд сайхан угаагаад цэвэрлээд угаагаад тэгээ энэ усандаа нэг 10-аас 15 минут байгаад дараагаар нь гаргаж ирэнгүүтээ цэвэр усаар зайлна. Цэвэр усаар зайлаад сайн алюминий цууны оронд бас соос үүсгэн соолдог болох гэж байна. Ингэж зайлчаад за тэгээд ингээд бэлэн болсон жимсээ арчаад сайхан хатаагаад ингээд тавган дээрээ тавиад ингээд болно. Алим бас ингэж угаадаг. Ингээд за нэг дахиад харуулъя танарт энэ алюминий цуу. Алюминий цуу. За энийг бол янз бүрийн хэлбэртэй алюминий цуу гэдэг. Би энд бол голдуу энэ экологийн алюминий цуу бол хэрэгэлдэг. За нэг сайн харуулъя. За энэ экологийн алюминий цуу. За энийг бол би хэрэгэлцдэг юм аа. За ингээ гараад ирсэн. Угаачихсан байгаа энэ жимсээ аваад сайхан арчиж цэвэрлээд арчиад за ингээд ингээд одоо итгэх хэлэн болж байгаа гэсэн үг ээ. За энэ мэтчлэнгээр ингээд ийм аргаар бол шууд иддэг салаатуудыг угааж болно. Энэ хальстай нууц иддэг жимсүүдийг угааж болно. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Миний хийж байгаа бичлэг таалагдаж байгаа бол та нар subscribe хийх юм уу? Эсвэл лайк дараарай. Баярлалаа.